За өнөөдрийн байдлаар гэрээр нийт улсын хэмжээнд 55 хүн нас барсан байгаа. За бид нар бас энэ гэрээр нас баруулахгүй төлөө энэ ор зохицуулах багийг хүртэл хүчин нэмэгдүүлж ажиллуулж байгаа. Энэ ч бол эрүүл мэндийн салбар бүх чадлаар ажиллаж байгаа. Бүх нэгжинд ажиллаж байгаа. За хүүхдийн халдвар бол одоо нэг сар гарын хугацаа болж байна. Сургууль хичээл эхлэл цэцэрлэг хийснээс хойш. Энэ тохиолдлын тоо бол яг л нийт тохиолдлынхоо 20%, 20% л байсан. За одоо сүүлийн 7 өдрүүдэд бол яг ингээд 18.7% болж буурч байгаа. За 7 өдөр төлөнг дунджаар нэг 7-8 мянган хүүхэд өвдөж байна. Ийм статистик тоонууд байна. За бид нэр цаашид бол орыг нэмж дийлэхгүй. Нэмэгч боломжгүй. Манайх бол ор бол таазандаа тулцсан. Энээс цааш тусламж үйлчилгээ үзүүлэх бидэнд боломж гарч ирэхгүй ор нэмж дийлэх юм бол. Энэ дээр ажил ор нэмж дийлгэлээч гэсэн хүний нөөц байхгүй. Үндсэн тусламж үйлчилгээгээ ч үзүүлж чадахгүй бид. Тийм ч учраас бидэнд орны хязгаарлалтыг бол ингэж авч байгаа. За ялангуяа хөдөө орон нутагт бол нийт 14 мянган хүн хэвтээ имжлүүлж байгаа. Үүний тал нь бол юу вэ? Хөнгөн байгаа. За бид зүгээр орон нутагт хүртэл ажиллаж байгаа. Газар дээр нь улаан бүс рүү хүртэл орж үзэж байгаа. Энд чинь хамгийн гол нь ирэмблтийг маш зөв хийх ёстой. Бидний цаашдаа ч гэсэн шаардлагыг тавьж өгнө. За орны зохицуулалт бол ялчгүй манай улс бол өндөр байгаа. За гадны бусад улс орнтой харьцуулахад бол ялангуяа манайх өөрөө юм татрахаа тархаа бутрахаа ялангуяа бид түрүүн хэлсэн нийслэлийн хэмжээнд бол бидний сол нэг 6500 орноос бол дээш гарахгүй. Энэ бол үндсэн тусламж үйлчилгээний 50 ор. Ялангуяа нийслэлийн хэмжээнд бол ялангуяа нэг хүнд хөндөвтөр нэг хүнд хүмүүс хэвдэж байгаа. Ялангуяа бидний орон нутгийн орны зохицуултыг бол нэлээ хийх гэж зохицуултуудыг хийх гэж оролдож байна, хийгээд ч явж байгаа. Энэ дээр бол нэлээ бидний орыг бол энэ эх сараас эхлэн нэлээ журмалж эхэлнэ. Ялангуяа энэ гүйцэтгэлийн санхүүжилттэй холбоотой зохицуултуудыг хийхээр журмыг бол боловсруулж байгаа. Энэ дээр нь цаашид бол бид нар энэ орыг бол энэ олон улсын юм томьёолж хийж боддог юм байгаа. Энэ гарч байгаа тохиолдлын тоо энэ дундаж бүтэн тооцоолоод үзэх юм бол ер нь манайх 5000 орн дээр ирэхэд бол боломжтой гэсэн тооцоолыг бол гаргад юм байлаа. Үүний нэг 700 нь бол нэг эрчим тэмцлийн чиглэлээр үлдсэн энгийн ор гэж. Олон улсын жишгийг харахад бол тэр болгоо эмдлэгрүүгөө хөвтүүлдэг. Манайх ч юм бол хамгийн гол нь 2 жилийн хугацаанд өмнө нь бол томоогоор өвдөжсэн тэр үе бол мартсан байна. 2 жилийн өмнөх шууд чэжээр хүндүрлэх, халуурах зэрэг одоо шууд эмдлэгрүү хөвтөх юм. Ялангуяа танил талаа хараад гэх мэт чинь ийм учраас бид нар энэ орны зохицуулалтын багийг бол нэлээд хатуу хийж өгсөн. Заавал тэр шууд штабаар дамжих зохицуултыг хийсэн байгаа. Тухайн эмнэлгийн удирдлагууд шууд өөрсдөө хөвтүүлэх юм зохицуултгүй болгож шийдвэрсэн.